За, өчигдрийн шалгалтан дээр танай ангиас ганцхан л хүүхэд явсдыг хөрхий. Маш сайн байна. Наа бодлогоо 9 дугаар ангийнхан заасан хичээлийн хүрээнд ангийнхан ч ойлгохгүй. Өлзөта, чи өмнө физикийн олимпиадад орж билүү? Энэ хагас өдөр Бавар нэрэмжит олимпиад болно. Чи орох юм уу? Айлгүй гоё олигтойхон шиг байгаа дайслуур өстэй шийгэж. Ээжд нь ер нь хотод олигтой ажил олдохгүй юм шиг байна. Хэдүүлээ нутаг буцвал яа дээ. Та бид гурвыг үлдээгээд яв. Би дөнгөж сая улсын олимпиадад орно гэж танд хэлж байгаа сте. Тэгээд хүн шиг ажилд ороод зөндөөх цалин аваад таныг ёстой чиг гэж жаргаа штэ ээжээ. Токиогийн их сургууль, Харвард. Улсын олимпиадад орно гэдэг бол тийм амар зүйл биш. Чи маш их хичээж, бүх цагаа зориулах хэрэгтэй. Чадах уу? Аллага бидний аль вэ? Ус мус цас. Ага, нүүрс дууссан байгаа шүү. Та хоёр ерөөсөө хичээл тавьж тэр. Дандаа нэг ажил хийх үү? Ага ойрд модонд яваад цэцэлж явахгүй байгаа. Чамайг ийм газар иймэрхүү хулгайчуудтай байж байгааг харахад дэндүү хайран байна. Чи одоо юу гэдэг юм бэ? Би чи би багш нь байна. Бүгдээрээ бага байсан ч бас. Өвөлжин хичээд ханиад хүрхгүй, даарахгүй гоё ихгүй юу?